Эхлээдтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Ингээ кофе уу цай нэвтрүүлэх юм аа ихний зочид маань хүрэлцэн ирсэн байна. Браво цирк хоёрын тоглолтыг одоо энэ 7 өдөрт одоо зохион байгуулах гээд байж байна. Тэгээд манай Монголын циркчтэй холбооны гүйцэтгэх захирал Совдгаа хүрэлцэн ирсэн байна. Тэгээд энэ удаагийн тоглолтод маань бас оролцох гээд бас Казахстан улсаас бас уран бүтээлчтэй хамт ирсэн байна. Ингээ та бүхэнд өглөөний мэнд хүргэе. А баярлалаа. Добрый утро. Добрый утро. За тэгэхээр бас өнгөрсөн жил яг намар тий бас Браво цирк маань бас Монголд бас зохион байгуулагдчихсан. Тэгэхээр одоо энэ удаа бас хоёрыг зохион байгуулах гэдэг ингээд маш том ажлын урд яг ирцэн байна. Тэгэхээр бас та одоо бас ирээд бас удаагүй энэ тий энэ циркийн үйл ажиллагаа ямар хөө төвшөнд явагдаж байна. За баярлалаа. За өглөөний мэнд бүгдээрээ. За тэгэхээр бид нэр яг нэтлэн өдөд одоо 10 сард Браво Circus 1 гээд хийжсэн. Тэгээд тэр үйл ажиллагаа дуусаад үндсэндээ дараагийн үйл ажиллагааг одоо төлөвлөдөг тийм ээ. Мэдээж уран бүтээлч хүний уран бүтээлийн хамтлагийн нэгдлүүдийн гол зорилт бол тэр уран бүтээлэл төрөх ажлууд учраас Браво Circus 2 гэдгийг бол одоо хаврын цагт хийнэ гэсэн ийм урьдчилсан төлөвлөгөө гаргаад энэ төлөвлөгөөний дагуу одоо энэ хугацаанд уран бүтээлчтэй сонгох дэлхийн энэ жил ч одоо 12 орноос уран бүтээлчдийг сонгож яаж штэ урьж авчирж штэ. Тэгэхээр энэ үйл ажиллагаа ерөнхийдөө урьдчилсан бэлтгэлүүд нь хангагдаад явцсан. А одоо бол яг тоглолтын үйл ажиллагаанд өчигдөр оройноос эхлээд өөрөөр 19-ны оройноос эхлээд одоо аппарат хэрэгслээ тавих тийм ээ зэрэгч өөрөө маш их аппарат хэрэгсэл тийм ээ. Энэ бүх үйл ажиллагаа эхэлсэн байгаа уран бүтээлчийн төрүүч нь ирсэн байна. Одоо зарим улсууд нь ингээд өнөөдөр маргааш гээд 2-3 өдөр дотор 23-нд үндсэндээ тоглолт эхлэв шүү дээ. Тэгэхээр уран бүтээлчд маань ингээд ирж байна. Тэгээд үйл ажиллагаа сайхан эхэлж явж байна бэлтгэл. Энэ одоо бас нэг онцлог нь юу гэхээр бас яг Монгол улсад 13 жилийн дараа тийм яг энэ циркийн тоглолт маань яг тоглогдож байна гэдгээр бас онцлогтой байгаа. Тий. 13 жил энэ агарын нисэлт гэж одоо циркийн одоо үзүүлбэр дотор хамгийн хүндтэй үнэтэй үзүүлбэр бол полиот гэж агарын нисэлтийн номер байдаг юм л да. Тэгээ энэ агарын нисэлтийн номер бол манай Монголд одоо цирк маань үгүй болсон цагаас хойш тоглоогүй. Тэ мэ? Тэгэхээр энэ 13 жилийн дараа Казахстан улсаас энэ хүүхдүүд ирж энэ тав үзүүлбэрийг үзүүлэх гэж байна. Энэ бол Монголын ард түмэндээ залуу үеийн хойчтой үзүүлж байгаа маш том бидэг гэж бид өөрсдөө энийгээрээ бас их бахархаж байгаа шүү. За тэгэхээр бас сувцагч маань бас уран бүтээлчдээ бас танилцуулж өгөхгүй үзэгчтэй. За, Ребетки давж цэсэн комец. Энэ хүүхдүүд бол нөгөө Казахстаны жүжигчид тэр агарын хаан номерын маань одоо нисгэгч нар байж байна. Тэнд чинь одоо лавитор гэж нэг барьдаг ингээд хүний гараас нь барьж аваад буцаагаад ингээд яадаг нөгөө юу нь хүргдэг тодорхой цэг рүү хүргдэг энэ хүнийг лавитор гэдэг тийм үү? Тэр лавитор энэ гур бол нисгэгч нар. Представься, пожалуйста. А меня зовут Зарина. Я из Казахстана, из Станинского цирка. Вот в полете работаю уже 5 лет. В Монголию первый раз приехали. Ну, очень понравилось. Очень нравится. Тэгэхээр энэ хүүхэд бол Зарина гэж нэрээ хэлчихээ. Тэгээд энэ хүүхдийн номерыг хийгээд 5 жил болж байна. Тийм, тэгээд одоо Монгол улсад бол анх удаа ирж байна. Монгол улс орн их таалагдж байна гэж хэлж байна. Тийм. Спасибо, Зарина. Меня зовут Миша. Очень приятно. Спасибо большое вам за приглашение, за ваше гостеприимство. Мы из воздушного полета Байконур под руководством Зазули Василия Михайловича. Мы его заключительный состав. Мы этим составом уже держимся 8 лет, да, уже держимся этим составом. 8? 8 лет. И первый раз приехали в Монголию. Вот, мы очень рады, спасибо вам большое. Вот, наши звезды, можно так сказать, которые летают, наша поддержка и опора. У нас получается как семейный полет, и мы держимся также вот. Асель, представься. Миша, ты это самое, ты же летишь, да? Летишь, да? Вольтежер. Миша, вольтежер, ты. Миша, алхар зэрэг бас мөн эсгэгч, тийм ээ? Тэр одоо Байконур гээд циркийн нэр нь тийм байна да. Как его зовут? Зазуля Василий Михайлович. Зазуля Василий Михайлович гэж энэ хүний удирдлагын дор энэ номерыг бид нэр одоо хийдэг. Гэхдээ энэ чинь хоёр составтай байна. Нэг, хоёр гэсэн бүгд төгөөд. Эднэр энийг өөр ажиллаад одоо 8 жил болж байгаа юм байна.
Тэгэхээр энэ хоёр талынхаа хоёр охиныг энэ Асийн хин Зарина хоёроо хилжэнтэй бид бол энэ хоёроо бахархдаг. Энэ манай одоо агаарын үйлсүүд бүрийн одоо ганц гоё чимэг гоё охтод гэж өөрөө бахарх чинь болж шээ хамт ажиллаж байгаа уран бүтээч тийм ээ эрх хүн тийм ээ баярлалаа спасибо. Здравствуйте, меня зовут Асель. Я тоже вольтежер, вот уже в полете, только в цирке. Вот у меня единственный жанр, у меня никакого жанра не было. Вот первый и последний, наверное, полет. И 8 лет я уже вот в полете работаю с мужем. Басал одоо агаар нисгэгчин вольтежер. Тэгээд энэ номертой би одоо 8 жил ажиллаж байна. Гэтэ өөр номер ерөөсөө хийж байгаагүй. Ер нь тэлдэ циркт чинь бас уран бүтээлч чинь нэгээс хоёр төрлийн үзүүлбэр үзүүлдэг байдаг л да. Тэгээд энэ хүүхд бол ерөөсөө яг л энэ номероор би 8 жил ажиллаж байгаа тасралтгүй гэж. Ер нь бол маш аюултай бас нэг бодлын тий үзүүлбэр мэтэж одоо агаар дээр ниснэ гэдэг бол маш одоо аюултай да орон тий. Тэгэхээр бас тэр нөхцөл байдлаа ч гэсэн тий маш сайн хамгаалдаг болов тий. Бэлтгэл хийж явах явцад одоо бас яг сэтгэл зүй ямар хөө идэг бол. Ага. Спрашивает насчёт это же очень, ну, так скажем, опасно же, ну, вообще, да? Опасно. И как вы там работаете, как вы там репетируете, у вас что? Есть там лаунжи или там хранящие, там есть ведь средства? Да, там, обязательно. Обязательно, да? Без этого невозможно, да? Но это очень сложно вообще в плане даже не то, что физически человек может к этому приспособиться, но самое важное – это подготовиться к этому морально. Морально, да. То есть перебороть свой страх. Угу. Каждый из нас человек чего-то боится. Угу. Также и мы работаем на высоте, и мы боимся высоты. Высота многие сколько? Из нас. Высота сколько? В данный момент угу. в этом цирке угу. высота 9 метров. То есть это самая низкая точка. Это у нас сейчас точная. 9 метров, да, самая низкая, а в большинстве? Вот в основном 12 метров. 12 метров. В основном 12 метров uh-huh. работаем. Ерөн ол мэдээч тий биеийн бэлтгэлийн хувьд одоо хэдийгээр бэлтжижсэн ч гэсэн сэтгэл зүй оюун санааны хувьд бол мэдээч үргэлж хүнд бол айдас байдаг тийм ээ мэдээч зэрэг даван туулахын тулд тодорхой бэлтгэл сургалтыг базааж хангасан байх хэрэгтэй. А одоо Монголд өнөөдөр энэ яг зориултын бус циркийн барилга учраас бид бол хамгийн одоо намхан хэмжээнд 9 метрийн өндөрт ажиллана. А ерөнхийдөө одоо нормалны одоо бус одоо яг зөв үедээ бол 12 метр өндөрт ажилладаг гэж. Помимо того, что нам нужно, у нас аппарат, на котором мы работаем, mm-hmm. он зависит от, в основном от самого здания, mm-hmm. постройки, то есть mm-hmm. крепление mm-hmm. и все. Конечно. Всегда вот мы приезжаем всегда раньше других артистов, и потом работаем ночами, и сейчас у нас в составе 6 человек, остальные вот не смогли приехать из-за того, что они сейчас работают. Мы сейчас здесь. А сколько у вас в составе? 6 человек нас в составе. А вообще? Вот, не, ну, вот, нас, да, вот нас 6 человек нас собрал, Василий Михайлович сделал номер, и ну, вот этим уже костяком, как говорится, уже вот 8 лет уже все держимся. И сейчас мы работаем под руководством его сына, Уразали его Бернура. Вот, и Бернур сейчас в цирке работает, пока мы здесь. Ага, тэгээд бид нар бол нөгөө бусад одоо номер үзүүлбэрүүдээс хамгийн хүнд хэлбэр учраас бусдаас төрүүлж ирдэг, бусдаас сүлдэж авдаг тийм ээ. Яг тэгвэл тэр номерын онцлогоос болоод тэгээд яг энэ бас нэг тийм илүү биеийн ойлголцсон гэр бүлийн хэмжээний тийм уур амьсгалтай байж биеиндээ итгэлцсэн юм итгэлцлийн үр дүн дээр явдаг номер доо. Тэгээд тэр Василий Михайлович гэдэг үндсэн багш нь бол одоо энэ хүүхдүүдийг 6 хүнээр ингээд 6-6-аар ингээд энэ номер тавиад өгсөн байдаг. Одоо өнөөдрийн байдлаар тэр багш нь бол ваши это Василий Михайлович не то, да? Да. Тэгээ Василий Михайлович нь харамсалтай одоо тийм бурхны оронд явцсан байгаа. Харин түүнийх нь хүүн одоо Бернур гэд хүүн энэ номерыг ахлаад энд манай Монголд ирсэн байгаа. Тэгэхээр бас энэ удаагийн циркэд бас хичнээн улсаас бас аль улсаас бас уран бүтээлчд ирсэн. Тий, энэ удаагийн циркт чинь нийт 12 улсаас ирж байгаа шүү дээ. Казахстан, одоо Беларусь, Франц, Перу, Чили, Хятад тийм ингээд Оросын холбооны улс гэдэг ингээд нийтдээ 12 улс орноос уран бүтээлч ирж байгаа. Тийм. Маш өргөн болох нь тийм дөрөвчийн болж ирсэнээс бол илүү тийм олон улс. Илүү.
состав өндөртэй номерууд улам одоо сонголт сайтай улам чанарлаг тийм ээ. Юмныг чи хүн улам л жилээс жил одоо сайжруулахыг боддог шүү дээ тийм ээ. Тийм учраас Монголынхаа ард түмэнд үзэгчдэд ялангуяа одоо хүүхэд багчуудад аль болох сонирхолтой үзүүлбэр үзүүлгээд энэ удаад бол одоо Орос холбооны улс Казахстан зэрэг улс орноос сургуультай муур Наха, тэгээд тагтаа гэд ингээд амтнгууд ирж байгаа. Төрөөчөөс ирцэн байгаа. Одоо Монголын манас хүмүүс мэдээж одоо яг ингээд циркийн үзүүлбэрүүд бол жил болго ингээд болдог болчлоо гэдгийг бол мэдчихээн. Тэгэхээр энэ удаагийнх бол маш гоё тий. Аа бүр өргөн дэлгэр болох гэж байна. Тэгэхээр бас хүүхэд багчуудаас тий авч аваад үзүүлвэл бас мөрөөдлийн нэг тий хүүхдэд яг үзүүлэх гэсэн тий маш гоё гайхамшигтай үзүүлбэрүүд байх болов уу гэж бодож байна. Тий. Айлалагч байна. Одоо Кыргыз Казахстанаас ирж Кыргызстанаас ирж байна. Энэ бас дэлхийн том том тэмцээнүүдийн шагналтай. Одоо тэр Францын номер байна. Энэ агарын том гоё үзүүлбэр байна тийм ээ. Бүгд л маш сонирхолтой. Ер нь хүүхдүүдийн ёстой л мөрөөдлийг биелүүлэх. Зөвхөн одоо манайшин дотор тоглож байгаа уран бүтээлчдийн уран бүтээлээс гадна тэр уур амьсгал эргэн тойрон гэдэг өөрө тэр чигээр тэр нэг оройг ерөөсө баяр болгож байгаа. Надлангийн үдсэн үзэгчд бол одоо ер нь санаж байгаа байх. Тоглолтын төгсөлд бол хүүхдүүд хөөрөөл тэр агарын том бөмбөлгийн араас хөөцөлдөд ээж аавнууд нь дагаж хөөрөөд нэг ингээл бөөм баяр болоод л гарч идэг. Нөгөө нэгэн хоёрыг л ингээд сайхан өнгөрүүлэх л юм боломжийг л бид одоо бүрдүүлж гэн бүрдүүлэх гэж нэл гэж үзээд байгаа шүү дээ тий. Яг одоо тоглолтын өмнө ингээд бэлтгэл хийж байхад маш их одоо хөдөлмөр тий мэдээж өчөлтөр гэхэд 4 цаг хүртэл тий бэлтгэлээ хийж байгаад өглөө ирсэн гэхээр бас аргагүй тий уран бүтээлч хүмүүсийн бас нэг тий хариуцлагатай тий бас нэг тайлан тоглолт юм болов гэж байна. Тэр тусмаа тэгээд яг хуу энэ зүгээр завшаанаар ингээд яг би бас нэг монгол цэгтэй холбооны гүйс цахирал хийж байгаа бас тэр энэ ажлыг хариуцчийн өвгний үед хэлэхэд бол үнэхээр зориултын бас байрны дотор одоо энэ агарын энэ том номерууд болоод бас бус номеруудыг хийж бэлднэ гэдэг бол үнэхээр энэ шөнийн 4 цаг бол юу ч биш одоо өнөө маргааш мөн одоо 2 өдөр ингээд тэр бүх юмыг тааруулна тохируул тэр чинийг ясанда нэг инженерчлийн том гайхамшигт үйл ажиллагаа явуулна л да. Тэр зориултын биш байрлалууд чинь тэр хэмжээндээ бас янз бүрээр одоо загсан тийм ээ зогцоулна гэсэн ийм үйл ажиллагаа явагдаж байгаа. Гэхдээ яг сайхан сэтгэлээрээ бүгдээрээ ер нь одоо циркчд альч улс орны циркчд гэдэг чинь яг нэг тийм нэгэн гэр үл шиг байдаг шүү дээ. Ерөөсөө л яг бүгд одоо нэг үгээрээ хэлээрээ сайн ойлголцохгүйсэн чинь үйлдэлээрээ бие биенээ ойлгодог хийдэг юм нэжлэг учраас тийм ээ. Тэгээ бид хийдэг энэ гарна сайхан болно гэж бодож байгаа тийм ээ тийм ээ гэдэг тийм все будет хорошо да все будет нормально уже уже вообще эти супер ставили наши тийм хооронд ойлголцох мэдээж нэг дуу бол ямар ч нэг хооронд ойлголцохгүй хөгжмийн хилээр ярьдаг гэдэг шиг бас энэ циркийн уран бүтээлчд бас яг приходите в цирк будем вас ждать да хүүхдүүдэд бол өөрчлөлт. Мэдээж яг хүүхдүүдэд бол яг мөрөөдлийн тий таны хэлсэнчлэн төрөөжлөг үзчихсэн хүмүүс бол мэдж байгаа. Тэгээ энэ жилийн тэрнээсээ бүр гоё олон тий мэдээж 13 жил болоогүй тоглолт маань болох гэж байна. Тэгэхээр энэ бол маш гоё гайхамшигтай байх болов уу гэж төсөөлөхтэй гэж бодож байгаа тий. Тэр бас энэ ажлыг хийхэд бас манай уран бүтээлчд маань тий хизээнээс эхэлж мэдээж багаасаа эхэлж хийсэн үү тэр талаараас өөрсдийнхээ талаараас танилцуулахгүй. Пожалуйста, скажите нам, у вас когда у вас сколько было лет, когда вы начали первый раз? Вы училище заканчивали или там у вас педагоги какие были? Как вы научились в цирковом гимназии? Из гимнастики приехали или Сакробатика. Я в студию ходила. В студию ходила. У вас в студию ходила. Ну, мне сколько было? 12-13 лет. И то мне родители запрещали ходить, я убегала, ходила. А ваши родители не цирковые? Нет, вообще не разрешали. Но я все равно ходила. Потом какое-то время не ходила, потом опять пошла. И вот так в цирке попала. Зарианагийн хувьд бол би 12 наснаас цирк студид хичээлж ирсэн. Тэгэд миний ээж аав бол цирк усад биш учраас намайг одоо тэр циркээр хичээлэхийг зөвшөөрж байгаагүй. Гэхдээ би одоо явсаар хагаад л ингээд өнөөдөр ингээд агарын номерын одоо нисгэгч болцсон явж байна гэд. Миша. Я очень интересно попал вообще в цирк. Мы занимались акробатикой. Я акробатикой занимался в городе Караганде у Сергея Владимировича в группе. В этой же группе мы тренировались вместе с талантом.
Дзигбай Талант, это вот как раз-таки муж Асели. Мы с ним были в четверке, я был его верхним. У нас было 4 человека, мы кидали меня. Я делал трюки. Вальтиш. Вот я работал с Талантом в спорте. Мы с ним были чемпионами Казахстана, выполнили мастеров спорта. И потом Талант ушел в цирк. Я остался в Караганде. И потом тренировался сам по себе, тренировался и все-таки поехал уже к Таланту. И вот как раз-таки, когда я уже поехал к Таланту, все, меня забрали, ну, Василий Михайлович меня забрал, все, начали тренироваться, но я хотел просто попробовать. Для начала залез туда, одну тренировку провел, испугался, было очень страшно. Ну, сколько я слез, тогда было? Мне тогда было 17 лет. 18, ну, то есть это 17 лет мне уже было, да. Довольно такой взрослый. Я испугался, еду домой и думаю, ну, это не мое. Не мое. Это точно не мое. Думаю, я лучше буду заниматься какими-то бытовыми вещами. Мальтежем там. Да, как-то работа, обычная жизнь. Думаю, нет, это очень сложно, это очень страшно. А в итоге, получается, мне потом звонит уже Василий Михайлович, это я уже дома, я на учебе, я учусь. И такой, вот, есть контракт, все, поехали. Ну, нормально. И я что-то как-то, ну, даже не подумал, такой, ну, все, поеду. Поеду. Сказал, поеду. И потом уже такой, приехал, опять с этим сталкиваюсь, опять страшно, опять 2 тренировки в день, все тяжело, и думаю, блин, как это... Это сложно, это же очень сложно. Это, то есть морально сложно, да. Не несмотря уже подготовленность. Да, несмотря на то, что вроде физически получается, а вот морально очень тяжело. Думаю, как на это решились? Ну, в итоге, слава богу, вот... Молодец, молодец, так держись. Берем какие-то успехи. В общем, бей вот это, тир таван, где дни, тир Карганда, Карганда, Казахстане, хочу Карганда, где хотят, и тин дол юрн цирки, бас, байлаг байшнда, тин дол нилдин саурам бутэчтэ. Тин дол арундла наснас эхлэд, билгэ сургол хийжийсэ. Тэгээд тэр Василий Михайлович ха удирдлагын дор бэлтгэл сургууль хийгээд яг энэ агарын номерыг хийж байгааг одоо нэг шитэлтэй акробат гээд шитэлтэй акробат дөрөн гараа шидүүлээ дээш ирээдэг нэг жоохон битүү хөвгдөд байдаг шүү дээ 3 4 иргэд байдаг тэр хөвгдүүдийн нэг байсан юм байна. Тэгээд ээжэл тэр Василий Михайлович чи нэг дээш гараад үзгээд тэгээд тэр палетны өрөө авираад гараад үзчихнэ. Тэгсэн чи жигтэй хаймэр үргэн үу энэ миний хөшөө би ерөөс ийм юм ийхгүй гэв боо ерөөсөө энэ агаа энэ акробат идрал хийжээ гэж бодсон гэн. Тэгсэн нэлээ хэсэг хугацааны дараа нэг яв одоо тэнд очгээд нэг Василий Михайлович одоо тэр багш нь. Тэгээд одоо би тэр цагаас эхлээд энэ агарын үүнд ороод одоо ингээд энэ хөвч 8 жил 17-тоогоос эхлээд одоо ингээд 8 жил энэгээрээ хичээлж байгаа. Одоо бол тэр үед бол яг физичск одоо бие биелдрийн хувь бэлэн байсан ч гэсэн сэтгэл зүйн хувь бэлэн биш байсан байна. Тийм үү? Одоо бол тэгээд тодорхой хугацааны дараа одоо мундаг жижигч болсон л байж шээ. Спасибо дорогой. Я сама акробатка, с детства, с 8 лет я занимаюсь акробатикой. С 8 лет? С 8 лет, да. Потом до 10, до 10 класса я, получается, ездила по Казахстану на соревнования, ездила, потом уже ЕНТ, школу, университет, я уже бросила. Потом поступила в столицу Казахстана на переводческий язык, китайский язык. Потом я там год отучила, все хорошо, сессию сдала, все на отлично, но у меня не хватало денег. Мама отправляет, а я все на вещи тратила. И потом я думала, надо срочно искать работу. Меня не принимают ни в KFC, там подработка на полдня, никто не принимал. В итоге, это в Казахстане? В Казахстане, да. В итоге я провожала свою подругу, она с Урумчей как раз. И я ее проводила домой, а потом поворачиваюсь назад, там НЛО цирк стоит. У нас цирк, здание в форме НЛО. Я такая, ну, знала, что это цирк. Я такая, пойду попробую, ну, буду чистить за лошадьми, там, убираться на молодец, полдня. Зашла, сказала то, что я вот, ну, со спорта, у меня тренер Ирина Николаевна. Выполнила мастер спорта, и одна женщина, вот этот балет, она меня сразу повела, и там репетировал как раз полет. Я вот это вот посмотрела, и мне так понравилось, я сказала, здравствуйте, ну, познакомились, вот это все, и Василий Михайлович говорит, что ты умеешь? Я села шпагат, сальто, вот это все показала, а потом говорит, завтра приходи. Я так неделю походила, потом говорит, летим в Китай через месяц, а я не поверила, я думала, он шутит. Я говорю, правда летим? А потом маме звоню, говорю, мама, я домой
домой не, ну, не приеду, с универом договорилась, второй курс отучусь с летниками на полгода в Китай. В итоге я маме звоню, у мамы кипиш, нет. Потом Василий Михайлович, мой тренер, звонит маме, приглашает в Астану, день-два погостили, ну, уговорила маму. В итоге забрали в Китай меня, вот и так вот теперь до сих пор в цирке. Ну, а сегодня хувьд бол 8 наснаас акробати юугар хичээлжсэн. Акробатар хичээлжсэн. Тэгээд 8-9-10 нас яг хичээлээд явж байгаа тодорхой хугацааны дараа бол сургуульд ороод суралцаад энэ бас давхар мэрэгчлээ. Тэгээд хятад хэлний орчуулагч тийм мэрэгчлэр сурсан юм байна. Тэгээд сураад бэжэтл мөнгө нь хүрэхгүй. Ээж нь хөдөө байдаг. Өөрө Казахстан Алматад хурж ирээ сургууль сурж идэг мөнгө нь хүрдэггүй. Одоо мэдээж бивдл хүн тохиолдог залуу нас тохиолдог бас нэг асуудал шүү дээ. Тэгээд одоо ийшээ нэг KFC-ч ажиллах гээд үзэж гин энэ ч нэг юмд ажиллах гээд үзэж ерөөсө бүтэдгүй гэд. Тэгээд ээж агаад ерөөсө энэ цирк дээр очиг ингээ харсан циркийн байрлаг их өвөрмөцлөлтэй идэг Казахстаны циркийн байрлаг гоё. Би өөрөө очижээс 19 онд. Тэгээд цирк дээр ороод ингээ шалгуулсан тэр Lady Nicolaina тий. Ирина Николаевна, тэр балетийн багш нь харчихад энэ одоо уудул хөөрхөн сайхан охил байгаа шүү дээ. Тэгээд дагуулад тэр балетны багш тэр очисан байна. Тэгээд очиад үзүүлсэн чинь энэ чинь одоо доор нь л үсрээл хараагаал шпагаат суугаал нугараал одоо янз бүр болж байгаа шүү дээ, тийм үү? Тэгэнгүүт тэр багш одоо чамайг аавна гэж. Тэгээ энэ ингээ харсан идэр сургуульд чи хараад өөрт нь ч бас таалагдсан байна шүү дээ. Тэгээ одоо чамайг авна, одоо энэ номерт авна. Одоо хэдэн сарын дараа бид нар одоо ингээд Черескулга ЕДЦ-ч Черес месяц одоо сарын дараа бид нар юу руу явах гэж байгаа, Хятад руу тоглолтоор явах гэж байгаа, чамайг авна гэж. Ингээд одоо тий, ингээд одоо тэр номерт ороод л одоо тэгээд сургуулиас чөлөө аваад тийм үү? Одоо тэр чинь 2 дугаар курс байсан гэсэн чөлөө аваад ингээд энэ номерт ороод одоо ингээд нэсгэж хийгээд амжилттай сайн явж байна. Маш гоё уран бүтээлч төрсэн байна мэдээч тий. Гоё өөрийн сонирхлоороо тий багс. Яг бүр багасаа ол хичээлээгүй шүү дээ. Багс бүр багасаа биш юм байна. Маш сэрэбят гэмээ. Спасибо. Браво циркос одоо зохион байгуулахад маш их одоо таны илдэр техник одоо тий яг зориултын бус газар хийж байгаа учраас арын албанд ажиллаж байгаа маш олон хүмүүс олоо гэж бодож байна. Арын алба бол ерөөсөө л яг нодлонгийн одоо юугар тийм ээ хөгжмийн бүхэл бүтэн хамтлаг тийм ээ одоо нөгөө жаз хөгжим манай циркч угаасаа амьд хөгжимтэй байж тэр чинь бүр илүү гоё юм төрдөг шүү тийм ээ тэгээ жаз хөгжимтэй байж. За одоо энэ жил бол нодлонг бодвол шууд манежмент дээр юугаа хийхгүй тал юу тайц засаж байгаа. Тэгээ тэр энэ тайцыг засаж байгаа тэр олон ажилтнууд байж байна. За туслах ажилтнууд одоо униформуд тийм үү? Одоо хөшгөний ард юм зөөж гарах амтан амтнаашин цааш нь болгох энэ бүх ажлыг хийж байгаа осууд байж байна. За ингээд гэрэл техникийн тайцныхаа хөгжимчд, бүжигчд ингээд нийтээ одоо 100 гаруй уран бүтээлчд арын албад за зөвхөн одоо энэ хүмүүсийн чинь хоолыг бол бид нар бас бүхэн өргөний одоо бүхэн өргөнийхөө хамт олонд ялангуяа одоо тэр удирдах байгаа чиглэл чиглэлийн хүмүүстээ бас талархсан илэрхийлээ. Хамтарт ажиллахад маш их таатай байдаг. Тэгээд ингээд бүх өргөнийхөө тэр цайны газрыг бид бас хэмжээгээр туристлээд өөрсдөө хүнээ олоод ингээд энэ уран бүтээлчдийн өдөртөө 3 хоолтой тийм ээ ингээд сайхан одоо аль болохоор давтай тухтай байлгах гэж энэ хэдий чи бас хичээж байгаа шүү дээ. Бүгдээр ингээд Кемпинский цочод бодол буулгацсан байж байгаа. Эдгээр маань сэтгэл нь маш өндөр байгаа. Дүнгийн сайн нааша хурж ирж явж байгаа та хүртэл ярьж байна. Бид одоо тэр буудалд их сайхан байна тий. Та нам бүхэнд их баярлж байна гэж эн чи бас л одоо бидний бас хичээж байгаа ажил шүү дээ. Бид нар чи энийгөр чин дамжуулж бас их орныхоо сайн сайхныг тийм ээ. Энэ бүтээн байгуулалтаас талбарт ажиллаж байгаа бүх хүний үйл ажиллагааг бас харуулахыг хичээж байгаа шүү дээ. Тий. За тэгэхээр бас үзэгчтэй бас мэдээллийг хүргэхэн зүг болоо. Браво цирк 2 олон улсын тоглолт маань бас 3 дугаар сарын 23-наас эхлээд 10 хоногийн турш 4 сарын 2-ны хүртэлээ 10 хоногийн турш та бүхэнд бас хүрэхээр ингээд бэлтгэл ажилдаа орцсон байна. Тэгээ бас билетийг бас бүхэн өргөний билетийн кааснаас тикетсийг юм мэн доор хуцсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай гэж хэлмээр байна. За тэгээд би бас танаас бас асуугаагүй зүйл үеж магадгүй байх гэж бодоод бас та үзэгчтэй хандан бас үг хэлэхгүй. Аа за баярлалаа. Яг хөө бүхэл асуултыг энэ хөвчих асуучт гэмэ. Тэгээд яг хөө ер нь бол нийт одоо ард түмэндээ нийт үзэгчтэй хэлэхэд та бүхэн нэгэн үдшийг одоо өөр хөвчтийнхээ сайн сайхны төлөө хөвчт хүн ер нь ямар ч хүн сэтгэл өндөр сэтгэл баяртай аз жаргалтай байна гэдэг бол одоо юу юунаас илүү чухал юм шүү дээ. Нөгөөс нь аз жаргалын гармон гарч иж хүн чинь эрүүл саруул байдаг тийм ээ. Тэгэхээр нэгэн өдрийг том жижиг
мэдгүй бүгдээрээ хүрлцэн ирж манай циркийг үзэж одоо баярлаарай гэж та бүхнийгээ урьж байна. Ингээд бүгдэд нь эрүүл их хамгийн сайн сайхан бүхний Браво Циркс 2 Браво Циркс хамтлагийн өмнөөс бүгдэд дэвшүүлж байна. Мөн гаднаас ирсэн уран бүтээлчдийн өмнөөс ч мөн дэвшүүлэх байна. Ялангуяа өөрт чинь бас ажлын их өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээд та бас энэ үйл ажиллагаанд бас оролцоо. Тэгээд бас маш том үүрэг гүйцэтгэж байгаа болов гэж бодож байна. Тэгэхээр таны бас цаашдын ажилд нь амжилт хүсье. Тэгээд маш сайхан ийм тоглолтыг зохион байгуулж байгаа мөн тэгээд хамт олонд нь бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд бас ирсэн гадны бас зочдтой тий уран бүтээлчтэй бас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд үзэгчтэй ч гэсэн энэ удаагийн тоглолт маань 10 хоногийн бас туршаа явагдана. Тэгэхээр бас хүүхдүүдэд дагуулаа тий гэр бүлэрээ үзэ сайхан дурсамжийг бас үлдээгээрэй гэж хэлмээр тий. Тэгэхээр бас доорх утасны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг хүлээ аваарай. Тэгээд 3-р сарын 23-наас эхлэн 4-р сарын 2-ны хүртэл бас 10 хоногийн турш Браво Цирк 2 олон улсын тоглолт маань зохион байгуулагдах байна. Энэ тоглолт маань бас юугаар онцлог вэ гэхээр 13 жилийн турш бас Монголд бас болоогүй ийм гоё гайхамшигтай тоглолт болох юм шүү. Тэгээд үзэгчдээ та бүхэн бас хүрэлцэн ирж үзээрэй гэж уриалмаар байна. Баярлалаа та бүхэн. Баярлалаа та бүхэн. Ингээд UVS-тэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн кофе цай нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай.